За за ингээд мэргэжлийн урлангуудад хийгдсэн ер нь дурын хууран дээр дээд доод хоёр твхийг ний байрлалыг бол 565 буюу 56.5 см дээр яг энэ утас тохигдож байгаа цэгийг тохируулнаа. За, ингэж тохируулсны дараагаар яг энэ утас тохигдож байгаа цэгээсээ яг бэрхмийн түлхээр доошо 90 градус ингээд харах юм бол нөгөө наалтны маань дээр яг ийм марк байгаа, дээд маа тэвхний буюу энэ утас тохигдож байгаа цэгийг. Тэгээ энтэйгээ яг ингэж бэрхмийн түлхээр тааруулаад, тэгэл артлын хуулаад ингээд наахад одоо ингээд шууд үйлчлэнэ.